Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ JavaScript хэлээр нь юугаараа бусдаас өөр юм бэ? Яагаад ийм алдартай байгаа юм тийм ээ? Өөр ямар олон фреймворкуудыг, воркуудыг энэ хэл маань бас ашиглаад байдیں۔ Яагаад ингэж их дэлхийн нийтийн анхаарал татсан бэ гэдэг талаар ярилцах юм аа. За ингээд хичээлд орцгаая. За JavaScript хэл нь бол товчоор хэлэх юм бол одоо энэ жигсаа бичсэн байж гэнэ. За cross platform буюу тийм ээ платформ хамаарлалгүй хэл юм аа нэгдүгээр. За энэ юу гэсэн үг вэ гэхээр та JavaScript-ийн кодыг нэг удаа бичээл тавьчих юм бол энэ код чинь тийм ээ Windows дээр ч ажиллана, Linux дээр ч ажиллана, Macintosh дээр ч ажиллана гэсэн үг. Өөрөөр хэлбэл яг хуу кодын тав өөр үлийн систем зориулан өөрчлөхгүйгээр хаана ч хамаагүй ажиллана гэсэн үг. Өөрөөр хэл мөн гар утснууд дээр ч ажиллана тийм ээ. Тэгэхээр энэгээр энэ бол cross platform гэдэг нь платформ хамаарлалгүй байх хэлний чанар бол үнэхээр маш хэрэгтэй одоо олон улсад бол маш хэрэгтэй. Тэгээд Монголд л одоо Windows одоо ихэвчлэн ашигладаг болохоос ш гадаадад бол төрөл бүрийн үйл системүүдийг ашигладаг өгөөд тухайн албан байгууллагад ажилдаа ирээс ажиллаж байгаа хүмүүсийн зарим нь Macintosh-л мэддэг байхад зарим нь Windows-л мэддэг байх жишээтэй. Тэгэхээр чинь тэр компани мэдээллийн системийн програм юм тийм ээ ганцхан Windows дээр хийгдсэн байж болдог байхгүй юу? Ийм учраас тийм үү платформ хамааралгүй байх бол тухайн системийг бол маш өндөр ач холбогдол давуу тал нь болж өгдөг байж байгаа. За хоёрдугаар нь энэ JavaScript хэл бол дээд түвшний хэлээ гэж ярьж байна. Ер нь програмчлал хэлийг машины хэл, доод түвшний хэл, дээд түвшний хэл гэдэг ерөөхдөө гурван ангилж болох юм. За машины хэл бол ойлгомжтой. Энэ бол зөвхөн машин ойлгох хэл техникээр бичигдэн. Бүх програмууд эцсийн эцэст машины хэл болж хувирдаг байж байгаа. Компилятор, интерпретаторууд энийг хувиргаад тэгээ техник болсон маш том дараалл болоод тэр нь процессор руу ороод процессороос регистр руу ороод тэндээсээ яг ажилтдаг байж байгаа. За тэгэхээр бүр дээр үед бол компьютер хамгийн анх гарч ирэх үед бол бүр машины хэл дээр одоо бичижсэн байж байгаа юм. Тэгэнгүүтээ тэр бол үнэхээр төвөгтэй байгаад ирэхээр тэрийг арай хялбаршуулад доод түвшний хэлүүд гарч ирсэн. Жишээнэнд бол ассемблер хэл гэж юм тийм ээ. Ассемблер хэл бол ерөөсөө л бүр тэр яг процессор зориулж бас доод түвшинд бичдэг. За AX регистр руу нэм утга хийгээд, за EA регистр руу нэм утга хийгээд, BX руу нэм утга хийгээд тэгээд sub гэдэг функцийг дуутахаар одоо өөр ямар нэгэн kx ч юм уу dx ч юм уу тэр регистр дээр нь үр дүн гарч ирнэ. Өөрөөр хоёр тоог нэмж хасахад ийм сонин үйлдэл хийдэг байх нь шүү дээ. Тухайн тэр доод түвшний хэлэнд. Гэхдээ л энэ машины кодон дээр бичгээс хамаагүй дэр тийм ээ. Ядчил англи үсгнүүд хэрглэж байгаахгүй техник биш. За ингэхээр нөгөө хамаагүй хурдан програмчилж эхэлдэг болж эхэлсэн. За гэхдээ л тийм ээ доод түвшний хэл дээд түвшний хэлийн гол ялгаа нь юу гэхээр доод түвшний хэл бол зөвхөн үйлдэлд тулгуурсан байж гэнэ. Өөрөглөл нэмэх, хасах, санхүү хаяг нэг хаягийг хаягаас нөгөө хаяг руу хуулах ч юм уу те харьцуулах ч юм уу тийм үйлдэл заадаг бол дээд түвшний хэл жишээ нь одоо бидний яриад байгаа JavaScript тийм ээ Java, C#, PHP, Ruby тийм ээ эдгээр бүх хэлүүд бол яг ихлээр ерхэт абстракт концепцийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэгт анхаардаг байж байгаа. Өөрөөр хэлбэл за ийм төрлийн объект байна. Тэрэн дотор ийм функцүүдтэй ийм үйлдэл хийнэ, ийм өгдлийг далдална. Энэ нэнээсээ удамшна. Ингээд давталт хийхээр энэ нэндээ ийм мессеж дамжуулна гэх мэт юм ярьдаг бөгөөд энэ нь бол илүү бодит амьдралын бизнес логикийг хэрэгжүүлэхэд бол илүү өвтөхөн болж ирдэг. За тэгэхээр бид нэр бизнес логик буюу бизнес програм хийвчээд илүү амархан болж ирдэг гэсэн үг дээд түвшний програмуудаа. Гэхдээ бас нэг хүндрэлтэй нь юу гэхээр дээд түвшний хэлэн дээр бичсэн кодыг чинь компилятор юм уу интерпретатор гэдэг зүйл болохоор тэрийг ажиллаад машины код болгож хувиргадаг. Тэгвэл нөхөр чинь дээд түвшний кодыг машины код руу хөрвүүлэхдээ алгоритм л юм чинь ямар нэгэн байдлаар амархан хийчих юмыг тойруулж, нэлээд тойруулж машины код болгож хувиргах тохиол байдаг. Тэгэхээр бол яг амархан хийчих тэр хэсэгэн кодыг бол машин ассемблер хэлээр доод түвшинд бичээд үгэл хамаагүй жижиг хэмжээт бол хамаагүй хурдтай ажилладаг байхгүй. Тэгэхээр доод түвшний хэлийг ер нь хаана ашигладаг вэ гэхээр одоо маш хурдан ажиллах ёстой програм аппликейшнуудад бол доод түвшний хэлээр бичдэг. За үүн тул жишээ нь за магадгүй хиймэл ууяны жишээ нь одоо сургалтын системийг ажилуулдаг одоо програмууд ч юм уу те. За SQL Windows үйлдвэрлэлийн системийн цөм ч юм уу нэг үйлдвэрлэлийн системийн цөм гэх мэт маш өндөр ачаалттайгаар байнга ажиллаж байгаа тийм хурдтайгаар ажиллах системүүдийг бол доод түвшний хэлээр бичдэг.
За тэгээд зүгээр хүмүүсийн энгийн хүмүүстэй харилцах хэсгийг бол дэд түвшний хэлээр бол бичдэг байж байгаа. За мэдээч бид нэр JavaScript маань веб браузер дээр ажиллаж вебийг ажиллуулдаг учраас девелоперуд тийм ээ бид нар вебийг JavaScript-ээр хийж байгаа учраас ассемблераар веб хийж мэдээж болохгүй те. Тэгсэн бол бид нэгч веб олж чадахгүйсэн гэдэгт би итгэлтэй байна. За. За ингээд JavaScript-ийн дараагийн боломж бол объект хандлтад боломж гэж байна. Энэ бол юу гэсэн сайн ярьсанчлан одоо удамших өгөгдлийг дотроо далдлах, объект дотроос функц дуудах, тийм ээ, объект нь объектгээ агуулах гэх мэт дэд төвсний абстракт концепцүүдийг JavaScript хэл хэрэгжүүлэх боломжтой. За дараагийн бас нэг боломж нь болохоор санхоод баг за эзэлдэг. Өөрөөр том том enterprise хэлнүүдийг бол энэ чинь бол жижигхэн гар утасны браузер дээр ажиллахаас өксүүлээ тийм ээ. Ерөнхийдөө браузер дотор програм дотор ажиллаж байгаа учраас энэ бол яг тусдаа бие даажуулын систем дээр ажиллахгүй учраас тодорхой санхон хязгаарлалтын түвшинд бас байх ёстой шаардлага байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ чинь юу гэсэн үг вэ? Маш хөнгөн хурдан шуурхай ажиллах боломжтой гэсэн үг л дээ. Хурдан ачаалагдана гэсэн үг. За ингээд 5 дахь нь энэ бол интерпретатор хэлээ гэж байна тийм ээ. Тэгэхээр би хамгийн ихний хичээл дээр ярьжсэн интерпретатор болон компилятор гэдэг хоёр энгийн зүйл байдаг гэж харсан. Тэгэхээр энэ хоёр бол хоёулаа л бичигдсэн програмын кодыг машины хэл рүү хөрвүүлдэг зүйл гэж байгаа. За ялгаа нь юу вэ гэхээр компилятор бол ерөөсөө кодыг эхлээд бүгдийг нь машины хэл рүү тэр чигт нь хөрвүүлээд бэлэн болцсон нэг файл гаргаж ирдэг. Машины хэл рүү хөрвүүлсэн файл гаргаад ирдэг тийм ээ. Тэгэл тэр чигт нь ажиллуулахад бэлэн гэсэн үг. За тэгвэл интерпретатор нь ялгааны юу гэхээр бүгдийн тэр чигт нь ерөөсөө ажиллуулдаг бөгөөд яг ажиллуулангууд интерпретатор мөр мөрөөр нь дараал дарааллаар нь машин код руу хөрвүүлж ажиллуулж эхэлдэг байна. Өөрөөр хэлбэл одоо дараа төлбөрт одоо өрсөлдөөн төлбөрт утас гэдэг шиг л хоёр тийм ялгаатай зүйл байна л да. Нэг нь болохоор бүгдийг нь өрсөлдөөн хийсэн байна. Нэгдүгээр нь болохоор яг одоо идэх гэсэн үг гэж байгаа. За тэгэхээр JavaScript бол интерпретатор буюу код нь л яг өрсөлдөөн хөрвүүлэгдэхгүй яг за хүрээд ирлээ мэн ажил гингүй чинь шууд эхнээс нь ахвал мөр мөрөөр нь ажилуулж эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр ингэснээр хурд өндөр байна тийм ээ мэдээж веб скрипт бол хурд өндөр байх хэвээр. Тэгэл тэр компайлт болон тийм цаг хугацаа бол байх ёсгүй. Дээр нь болохоор энэний бас нэг өөр зүйл онцлог юу гэхээр парамын код доор алдаатай байхад дээрээ алдаагүй байхад ажиллаж болдог. Өөрөөр хэлбэл яг алдаагүй хэсэг нь ажиллаж байгаа л алдаатай газар хүрх хөлтэй ажиллал зогсчдаг гэсэн утгатай л да. Тэгэхээр JavaScript бол яг тэгдэг гэж байна. За JavaScript нь хаана ашиглагддаг вэ гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол JavaScript бол хасаг ашиглагддаг болсон. За үүн дундаа client талд ашиглагдана гэж ярьдаг. За бид нар бол front end талд ашиглагдана гэж developer-ууд ярьдаг. За client гэхэр хэнийг хэлээд байгаа юм бэ гэхээр энгийн хэрэглэгч тад хэрэглэгчтэй хэлж байгаа browser-аа нээж чад интернет үзээд тийм ээ сууж байгаа хүмүүсийг хэлж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн ажиллаж байгаа browser дээр бол JavaScript очиж ажиллана. Тэгэхээр Chrome, Firefox, Safari, Edge зэрэг нэр төр ажилладаг гэсэн үг. Нөгөө талаас тэр browser-ууд руу чинь цаана server талаас өгдөл байнг дамжуулж яддаг application-ыг ажиллаж байгаа хооронд. Тэгэхээр server тал дээр нь бол дээрүүд бол server талын програмчлалын хилүүд ажиллаж өгдлийг дамжуулдаг гэсэн. Жишээ нь Ruby on Rails тийм ээ. За тэгээд одоо юу гэжин PHP чинь хамгийн алдартай тийм ээ. За ASP.NET гэх мэтээр янз янзын server талын хилүүд байна. За гэтэл JavaScript Node.js технологиг гарч ирснээс хойш JavaScript бас сервер талд ажиллах боломжтой болсон. Яагаад гэвэл JavaScript ийм гоё хэл бийж хат ганцхан client тал дээр ажиллах ёстой гэж сервер талын нэг адилхан хийгэлтэй гэдэг санаа гаргаж ирсэн байж гэн Node.js-ийн. Ингээд JavaScript-ийн шинэ library-наар гаргаж ирээд серверийн файлын систем, өөрөөр хэлбэл компьютерийн файлын системтэй хамтдах library-ыг нэмж өгснөөр одоо Node.js JavaScript одоо анх удаа бүрэн болж өгсөн. Ер нь бол JavaScript чинь нэг онцлог байгаа шүү. Юу гэхээр энэ хамгийн анх веб браузер дотор ажиллах зорилттой гарч ирсэн байхгүй юу? Тэгээд веб браузер бол ерөөсөө security нууцлах хамгаалтын үүднээс браузер дотор ажиллаж байгаа програм браузерынхаас гадуур өөр юмд хандаж болтдоггүй болохгүй байх дүрмтэй байдаг. Жишээ нь браузер дотор ажиллаж байгаа веб чинь таны компьютерийн C дискэн дээрээс яг юм хуулж авч болохгүй гэсэн. Эсвэл C диск руу чинь вирус ч юм уу хуулж болохгүй гэсэн үг тийм ээ. Өөрөөр хэлбэл чинь цэвэр хамгаалтахгүй. Яг тэгвэл энэ тентгийн гадаадын вебүүдийг оруулж ирээд ажиллаж байгаа юм чинь компьютер чинь хамгаалагдах хэвээр. Тийм учраас JavaScript бол тийм ээ browser-аас гарч чаддгүй байсан. За browser-аас гарч чадахгүй байгаа юм чинь мэдээж бүр сервер талд яаж ажиллах уу гэдэг байсан байхгүй. Тэгэхээр одоо л Node.js гарч ирээд компьютерийн үйлдвэрлэлийн систем рүү хандлттай болсон үйлдвэрлэлийн системийн өнгөцүүдтэй хамтран ажилладаг болсноор ерөөсөл PHP, Ruby, тэр бүх сервер талын хүчрэг хилүүдтэй яг адилхан боломжтой
болсон байж байгаа. Инхээр JavaScript програмистуудад маш гой даваатал гарч ирж байгаа нь үлээр өөр хэл нэмж сурахгүйгээр сервер талынхаа API-нуудыг өөрсдөө хийдэг болчихж байгаа байхгүй. За, ингээд дараа нь мэдээж төрөл төрөө ухаалаг төхөөрөмжүүдээр ажиллана. Internet of Things, IoT төхөөрөмжүүдээр бүгднэр нь бас бүгднэр нь ч яг хуу одоо л ажиллах нэ. Тэгэхээр гар утсан дээр ухаалаг цаг дээр тийм ээ гэх мэт ран зан зан юм дээр бол ажилтдаг байх нь. Өөрөөр хэлбэл JavaScript бол одоо бүхэл газар ажилтдаг болсон гэсэн үг. За, энэ дээр бас нэг зүйлийг дурдгаж JavaScript бол desktop тал дээр ажиллана. Desktop буюу одоо бидний өдөр тутмын ажилтдаг notebook тийм ээ гэрчэн байгаад байгаа том компьютерүүдээр л JavaScript тусдаа ажиллана. Browser-аас гарч ажилладаг боломжтой болсон байж байгаа. За, JavaScript-ийг ашиглаж юу хийдэг вэ гэдэг одоо талаар бол сонирхолтой. Тэгэхээр client тал дээр бол browser дээр ажиллаад ажилладаг web app-уудыг бол JavaScript-ээр хийнэ. Тэгэхээр энэ web app-уудыг хийхэд бол орчин үеийн React гэдэг framework хэрэгжилж байна. Vue.js, Angular.js, Ember.js, Backbone.js гэдэг. Одоо ер нь Wikipedia-гаас одоо ороод харах юм бол ер нь 90 гаруй JavaScript framework л одоо энд одоо жишээ харагдсантай. Эднэр ажиллаж юу яадаг гэж байгаа. Орчин үеийн web application-уудыг client талын browser дээр ажилладаг гэж байгаа. За, энэ олон framework-уудаас бол одоогор хамгийн алдартай байгаа нь өнөр нь бол та хамгийн их түгэмэл хэрэгж байгаа нь React байж чинь тийм ээ. Тэгээд Google-аас гаргасан Angular.js байж чинь. За, React бол Facebook-ээс гаргасан байж байгаа. Ингээд мөн Google-с developer-ын гаргасан Angular-аар санаа авсан Vue.js framework бол сүүлдээд бол маш эрчтэйгээр хүчин аван гарч ирсэн байгаа. За, нөгөө талаас JavaScript бол сервер талд өндөр хүчин чадалтай веб болон тийм ээ. Веб сервер болж ажиллах чадвартай болсон. Өөрөө сервер болдог гэсэн үг. За, мөн application сервер болж ажилладаг. Өөрөөрлөл веб ихч өгдөг. Төрөл бүрийн application өгдлүүдийг ч гэсэн тийм ээ. Application-уудад бол өгдөх тийм боломжтой болсон гэсэн үг. За, тэгэхээр сервер талын framework-ууд бас байна. JavaScript-ийн тэр нь болохоор хамгийн алдартай Node.js тийм ээ. За, тэгээд Node.js дээр бол веб сервер болгохтой Express framework-ийг бол одоо хамгийн их ашиглаж байна. За, мөн Next.js, Meteor.js гэдэрэгэд бол гайхалтай framework-ууд бол байна. За, дараа нь гуравт нь бол гар утасны бүх төрлийн application-уудыг бол JavaScript-ээр хийж болж байна. За, тэгэхээр бид нар бол өмнө нь бол гар утсыг одоо чинь юу яж штэ. Android дээр байгаа гар утасны програмчлалыг бид нар Java дээр хийж ин тэмэ. Эсвэл одоо Dart ч юм уу, одоо Flutter энтэйгээ сүлээ юм бас өөр юмнуудаар хийж байна. Гэтэ ерхийдээ бол Java-гаар хийж байгаа. За, тэгээд iOS-ийн тийм ээ програм гэдэг болохоор Swift ч юм уу, Object-C ч юм уу те хэлбэрээр бол хийдэг байсан. Гэтэл ганц программыг хоёр янзаар хийх болчиход байгаа хгүй юу? Нэг application-ыг харахад iOS дээр ч гарна, Android дээр ч гарах юм болохоор тэгэхэр чинь энэ бол жоохон төвөгтэй байдал үүсдэг. За, тэгвэл JavaScript чинь бүгдэн дээр нь ажиллаж байгаа хгүй юу? Одоо React native дээр хийчихээр Android дээр ч ажиллана, iPhone дээр ч ажиллана гэсэн үг. Тэгэхээр чинь нэг код бичиэд нэг application-ыг бүх газар ажиллуулна гэдэг бол нөгөө платформ independent буюу тийм ээ платформ хамааралгүй гэдэг юм чинь бас энд гарч ирж байна л да. За, тэгээд энэ гар утсны framework-уудаас дурдвал React native Script, Tabrez, за Titanium тийм энэ бусад гайхалтай юмнууд байж байна тийм ээ Ionic гэдэг. За, эдгээр бол тоо ерөөсөө л өдрөөс өдөр нэмэгдсээр яж байгаа гэсэн нэмэгдсээрж байгаа. За, десктоп компьютер дээр бас бид нэр аппликейшн хийж болно. Жишээ нь бид нэр Word шиг ч юм уу те, Excel шиг ч юм уу аппликейшн хийж чадна гэсэн JavaScript. Үнэхээр гайхалтай тийм боломж бол өмнө дуулддаг байсан. За, одоо бол ерөөсөө л энгийн болж өрсөн. За, тэгэхээр энэ десктоп аппликейшн хийх гайхалтай фреймворктөөс одоо хамгийн алдартай нь чинь Electron гэдэг фреймворк ба чинь цаа мөн NV, Proton Native гэх мэт алдартай фреймворкуд байна. За, би өмнөх хичээл дээрээс хэлчихсэн дээр Electron-ыг ашиглаад одоо юу гэдэгэ гэж Atom гэдэг эдитер байгаа. За, мөн одоо бидний энэ суралцсан дээр ашиглах Visual Studio Code гэдэг эдитер цаана Electron framework-ийг ашигласан байгаа шүү. Өөрөөр хэлбэл энэ юу гэсвгийг гайхалтай desktop application-уудыг одоо JavaScript-ээр хийж штэ. Энэ бол үнэхээр гайхалтай санаанд багтсан байгаа. За, JavaScript-ээр юу хийдэг вэ гэж байна? Одоо JavaScript-ээр ингээл бүх газар ажиллаж байна. Одоо юу ч хамаагүй бүгд нь хийдэг болсон байна JavaScript-ээр. Жишээ нь вебсайт, веб аппликейшн хийж байна. За, вебсайт, веб аппликейшн гэсэн хоёр нэр төмөр ерөөдөө яваад байгаа. Ер нь бол анх вебсайт л байжсэн. Сүүлдээ веб ап гэдэг нэршил рүү орж ирсэн. Өмнө нь бол зөвхөн тийм ээ мэдээлэл үзүүлэх линкэн дээр дараал презентацийн байдалтай ажилладаг байсан бол одоо бол
Орчин үеийн вебсайт бол яг десктоп аппликейшнтай адилхан, ерөөсөө л дотроо сэрч игээл, динамикар гарч ирээл, ерөөсөө л нүдэн дээр нь өөрчлөгдөж хувирал, ерөөсөө орчин үеийн бүх шаардлагыг хангасан гахалтай тэм динамик аппликейшн болж хувирсан. Утгаар нь веб аппликейшн гэж нэрлэдэг болсон. За жишээ нь орчин үеийн гахалтай тиймэрхүү сайтуудын нэг нь бол photopea.com байж гэн. Одоо та бүхэнд одоо сонирхолтой бол чинь энэ байна л да. Одоо би ингээ F11 давчих юм бол энэ бол ерөөсө browser ч гэж мэддэхгүй тийм ээ. Шууд Photoshop-аар гэж байгаа хгүй. Тийм ээ. Тэгэхээр одоо бид нэр Photoshop-ыг худалдаж авч мөнгө төлөх шаардлагагүй байх нэ. Суулгах гэж бүх юм болох шаардлага чалга энэ сайт руу орол хийчих нь штэ. За би жишээ нь текстийг аваад welcome javascript. Welcome to javascript гэд яг хадгалаад ингээд яг хөрчилчих бүрэн боломжтой ахна. За иймэрхүү байдлаар энэ бол веб ап тийм ээ. Энийг бол бүгд нэг JavaScript-ээр хийсэн байна шүү дээ. Ийм гахалтай зүйл хийх боломжтой ахна. За манай презентац маань энэ чинь. За. За хоёрдугаарт нь API серверүүдийг JavaScript-ээр хийж болно. Цогцолбол бид нэр одоо ер нь хоёр төрлийн аппликейшн байна гэж ерхийдээ бас хэлчих болох юм. Нэг нь болохоор бол яг хүн дээр очоод тэр хүний хэрэгцээг хангадаг, нүдэн дээр нь ажилтдаг, тэр хүний харьцдаг аппликейшн байж энэ чинь Word шиг тий, саний энэ Photopea шиг тийм ээ. Эсвэл гар утасны аппликейшн байж чинь. За тэгвэл өөр нэг төрлийн аппликейшнуд бас байна. Тэд нар нь яг хүнд бол харагдахгүй. Гэхдээ бусад хүмүүсийн ашиглаж байгаа аппликейшнууд руу background-аас нь өгдөл дамжуулж яадаг. Тэдгээрийг өгдлөөр хангадаг, мэдээллээр хангадаг төрлийн аппликейшн байна. Тэгэхээр энэ аппликейшн хоорондын аппликейшн гэсэн. Аппликейшнд зориулагдсан аппликейшн гэх юм те. Тэгэхээр тэрийг бол бид нэр хэвчлэн API серверүүд, сервисүүд энтэр гэж ярьдаг л да. Жишээ нь weather.com гэж байна те. Weather.com бол бид нарт одоо REST API-гаар одоо дэлхийн бүх улсууд дээр цаг агаар ямар байгааг аппликейшнуудад бол өгөх тийм үйлчилгээ үзүүлдэг. Тэгэхээр бид нэр энэ weather.com руу уртраг өргөргийн тодорхой нэг API-ыг дамжуулангууд тийм ээ Улаанбаатарыг чинь дамжуулах нь бол Улаанбаатарт даралт маралт тийм байна, градус нь тэт байна, нар тэдэн цагт манд нэрээс бүх мэдээлэл гарч ирдэг гэсэн үг. За мөн адилхан жишээ нь SendGrid гэж байж ин тийм ээ. Тэгэхээр SendGrid-ийг ашиглаад бид нэр яг хоо төрөл бүрийн email гайхалтай email үйлчилгээнүүдийг бол SendGrid бидэнд төр өгдөг. Бид нэр ийм email-ийг тийш хэлгээ гээл аппликейшнаасаа дуудчихад email явуулдаг аппликейшн та болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр ийм байдлаар гайхалтай гой гой үйлчилгээнүүдийг шууд аппликейшнуудад өгдөг. Аппликейшнуудыг яаж хийх вэ гэвэл JavaScript-ээр хийх бүрэн боломжтой байна. Ер нь сүүлийн энэ API серверүүд бол бараг ихэнх нь JavaScript framework-оор хийгдсэн байж байгаа. За ухаалаг утасны аппууд бол мэдээж ойлгомжтой та бисаа хэлсэн төрөл бүрийн аппликейшнуудыг л хийдэг. За мөн 3D тоглоомуудыг бол JavaScript-ээр хийдэг болцсон байж байгаа. Та бүхэн анзаарсан бол одоо лаг ингээд тоглоомт ч нэг одоо дээрүүд компьютер дээр амар том авчраал суулгаал ажилуулал тоглодог гэсэн бол одоо сүүлийн тэр хандлага өөрчлөгдөж байгаа. Ерөөсөө browser-аа нэгэл тэр аим шиг том одоо counter шиг ч юм уу те гой first shoot action тийм 3D тоглоомууд ч browser дотор тоглодог болчихсон. Тэр яаж тэгж хийж байгаа нь бас л цаана JavaScript чинь те. Одоо энэ жишээ нь энэ Babylon гэдэг одоо JavaScript-ийн framework-ийг ашиглаад тийм ээ энэ код-ны хэсгийг харагдчихна. 3D дүрсийг харагдчихсан байж гэн. Тэгээ өөрөөр хэлбэл ирээдүйн тоглоом бол browser руу шилжиж байгаа. Google ч гэсэн одоо энэ чиглэл рүү шилжсэн. Одоо ерөөсөө л яг browser-аас тоглоомыг extreme хийнэ гэдэг чиглэлээр бол Google ороод хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр бол яг маш гайхалтай юм руу бас орж ирж байна гэсэн үг. Тэгээд мэдээж ойлгомжтой зүйл том програм суулгахад бид нэг юу ч хэрэггүй. Browser гэж байгаа л сайт руу л амар гой гой тоглоом тоглоно гэсэн үг шүү дээ. За мэдээж гайхалтай бас нэг зүйл бол дурдахгүй байх аргагүй зүйл бол хиймэл оюун тийм ээ. Хиймэл оюун бол 15 оноос хойш 14 оноос хойш үнэхээр тренд боллоо. Яагаад тренд болсон бэ гэвэл үнэхээр алдартай deep learning алгоритм ер нь 14 оноос гарч ирээд химэл оны өмнө нь суралцах боломжгүй гэдэгсэн neural network бол хэрэггүй гэж үздэг байсан зүйлийг бол тийм ээ боломжтой байна. Үүний чинь давхарлаад ажиллах нь бол тийм ээ сурт юм байна гэдэг бол deep learning бол батлсан байж байгаа. Ингээд тэр батлангууд ерөөсөө л бүүн болсон зүгээрсэн ерөөсөө боломжгүй гэж үзчихсэн бүх юмдыг одоо ерөөсөө ганцхан жилийн дотор хийдэг болчихсон байна. Орчуулахын програм бол төгс болж ирж байна. Дууг текст рүү хөрвүүлдэг, текстийг дуу руу хөрвүүлдэг төгс болж байна. Зураг таньдаг төгс болж байна те. Одоо энэ автомат жолоодлогын машинууд төгс болж байна. Бүгдээрээ deep learning 14 онд гарч ирээд бүгнэснээс болсон байна. За
Хиймэл оюуны аппликейшнүүдийг бичгээд хамгийн алдартай хэлбэл Python байж гэн. Python яг тэр учраас Python бол одоо дэлхийд номер бас 2 өргөн ашиглагддаг хэл болчиход байна л да. За JavaScript мэдээж огт дутхгүй. JavaScript тэр байтугай функционал хандлагатай хэл гэж ярьсан шүү дээ. Шимээс удамссан. Тийм учраас JavaScript-д бол хиймэл оюуны аппликейшнийг хийх бүрэн боломж байгаа өгөөд хийгээд эхэлсэн байж гэн. Тэгэхээр одоо юуны Google-ийн TensorFlow гэж фреймворк гэж тийм энэ бол алдартай дэлхийд хамгийн алдартай фреймворк моделийг яг нь сургаж өгд бэлдэж өгдөг бэлдэж өгсөн мэдээл тэрээс л суралцсан мэдээл тэрээс тухайн хэмэл ойлбол яг хүн шиг ухаантай шийдвэр гаргаж чадна. Тэгэхээр энэ моделийг хэрхэн сургаж бэлдэх вэ гэдэг энэ фреймворкийг одоо яг нь цэвэр JavaScript хэл дээр бичиж гаргасан байж гэн. Тэгэхээр энэ JS-ийг бид нэр кодонтой холбоол ерөөсөө л яг веб дээрээ шууд модельо сургаал, веб дээрээ хиймэл оюунуудыг ажилуулад, веб дээрээ хиймэл оюунтай аппликейшнуудыг их бүрэн боломжтой болцсон байж гэнэ. Одоо жишээнүүдийн алдартай жишээнүүдийн нэг бол Mojify энтер гэдэг энэ зүгэн дээр чинь хүмүүсийг харангуута царинд нь яг таарсан эможинуудыг яг ингээд нүрэнд нь тааруулаад тавьчихдаг байхгүй нүрийн олон нь чинь тэ. Тэгээд бас ямархуу одоо энэ хүн чинь сэтгэл зүйтэй нэг тийм харж таарсан эможи төр тавьдаг байхгүй. За мэдээж бас энэ ухаалаг авто тийм ээ жолоочгүй машинуудын юм бол бас ингэж JavaScript-ээр хийх боломжтой болсон гэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо JavaScript-ээр юу хийгээ хэмэлт овчор юм болгоныг хийнэ гэсэн. За одоо нэг нь бид нэр веб аппликейшн хийх гэж байгаа учраас энд нэг зүйлийг би бас тодруулмаар санагдсан байж байгаа. Тэгэхээр JavaScript гэдэг бол веб аппликейшны тулгын гурван чулууны нэг юм аа. Тэгэхээр энд харагдаж байна. JavaScript, HTML, CSS тийм ээ. Тэгэхээр HTML, CSS-үүд нь сүүлийн үед стандартууд нь сайжраад HTML 5, CSS 3 гэж гарсан байж байгаа. Бидний мэддэг HTML, CSS 5-аас CSS-өөс шал өөр маш өндөр хүч хэрэг боломжтой болж ирсэн. Миний түрүүний ярьсан тэр browser-ийн дайн гэдэг юм чинь CSS нөхөр бол үнэхээр бас програмистуудыг аль там дунахсан байж байгаа. Одоо ерхэд бас гайгүй болж байгаа болохоос шүү дээ тийм ээ. Энэ хоёр чинь нийлж байгаа тэр амьдралыг бол их хэцүү болгосон шүү дээ програмистуудын амьдралыг. Одоо харьцангуй ингээд стандартын дагуу явдаг болсон байж байгаа. За гэхдээ энэ гурыг сурсан байхад та бол яг хоо өөрийгөө бүрэн програмист гэж хэлж болох бөгөөд өөр ямар ч юм сурахгүйгээр одоо жинхэнэ орчин модерн аппликейшн эхнээс нь хагалаа дуустал нь хийж чадна. За тэгэхээр ер нь сүүлийн програмчлалын ирээдүйн хандлага бол веб рүү чиглэсэн байж байгаа. Ягаад гэвэл десктоп аппликейшнууд бол модноос гарч байна. Тэрийг очиж суулгана, дараа нь апдейт хийн, мейнтенэнс хийн гэдэг дээр үеийн ойлголт өөрчлөгдөж байна тийм ээ. Өөрөөр хэлбэл браузер байж хахад л веб аппликейшнаар бид нэр шууд браузерлаа л байж хахад ямар ч төрлийн аппликейшнийг бол хэрэглэгчэд компьютер дээр хүлээж авч байна. Бүх апдейт нь сервер талдаа хийгдэл тусахна шүү дээ. Өөрөөр хэлбэл асар хурдан софтверыг хүргэдэг болсон гэсэн үг. Тэгэхээр веб апыг бол сурахад бол ирээдүйтэй гэж ойлгох нь. За гэхдээ веб ап чинь өгөгдлүүдэд цаана сервер талаас татна. Тэгэхээр хэрэглэгчийн талд ажиллаж байгаа гэсэн нь фронт энд гэж девелоперуд хэлдэг тийм ээ. Браузер талд ажиллаж байгаа гэсэн үг. Эсвэл гар утсан дээр ажиллаж байгаа гэсэн үг. За тэгвэл бэк энд тал буюу сервер тал дээр бас ажиллаж байгаа гэсэн үг байна. Тэр талыг нь бас л JavaScript дээр хийж байгаа тийм ээ. Хийдэг болсон. Тэгэхээр Node.js-ээр ажиллаад Node.js-ын цаана MongoDB ч юм уу тийм ээ. Иймэрхүү бас JavaScript-тэй гайхалтай зохицож ажилладаг. Одоо өгдлийн санг ашиглаж өгдлийг эндээс уншиж аваад эднэр лөө яг API сервис үзүүлдэг гэж байгаа. JSON хэлбэрээр датануудыг шидэж өгдөг гэж байгаа. За энэ MongoDB бол бас сүүлийн үед гарч ирсэн тийм ээ гайхалтай технологиудын нэг. Хамгийн гол нь энэ MongoDB бол одоо relational буюу тийм ээ одоо уламжлалт юм датабейс биш. Энэ бол documented үндэслэсэн датабейс. Эний хамгийн гол давуу тал нь энэ бол horizontal scaling их боломжийг өгдөг. Тэгэхээр хоёр янзаар серверийг бол сайжруулж болдог. Vertical scaling гэдэг бол тэр серверийг бол RAM-ын нэмээд CPU-ийн нэмсээр хагаал тултал нь нэмэхэд цаашаа сайжрахгүй болно л доо. Тэр бол тэгэхээр тэгж сайжруулах нэг арга нь тэр серверийг чинь цаадлыг сайжруулах. SQL зүгээр л хямдхан сервер аваад 10 20-ыг давхарлуулаад залгачих юм бол энийг horizontal scaling гэх үгэд энэ бол хамаагүй хялбар, хамаагүй хязгааргүйгээр томрох боломжийг олгодог. А төгтөл уламжлалт датабейсүүд бол тэнд ажилддаг. А иймэрхүү тийм ээ документ үндэслэсэн MongoDB мэх мэтийн датабейсүүд сервер дээр тарж барилж ажиллах боломжтой нь яг
cloud програмчлалыг бол боломжтой болгож гисэн байж байгаамаа. Тэгэхээр иймэрхүү одоо орчин үеийн технологиуд цаанаа JavaScript сервер тал Natlin гахалтай технологиуд нийлжгаад энэ орчин үеийн супер гахалтай аппликейшнуудыг одоо бүтээдэг болсон байна. Тэгэхээр энэ бүх технологиудыг бол бид нар MongoDB-г бол үзэхгүй бусдыг нь бол ерхэд бол хичээлээр үзэж суралцах юмаа. За JavaScript ер нь хэр алдартай вэ гэдэг тал дээр хэдүүлээ нэг хэдэн топ баримт харцгаая. Тэгэхээр 18 оны байдлаар тэгэхээр юу юм л та JavaScript-ийг бичдэг програмистууд бас өөрсдийнхөө кодыг хуваалцдаг газар гэж байна. За тэрийг бол npmgs.com гэдэг organization авч явдаг. Өөрөөр хэлбэл юу гэхээр програмистууд нь одоо жишээ нь зургийг айгүй гоё кроплдаг нэг юм код бичих юм бол тэрийг яг бусдад ашиглуулахын тулд npmgs.com дээр биш тавьчихдаг гэсэн үг. Cropjs гэдэг ч юм уу тэнд нэр өгөөд. За тэнгүүд нэг нь болохоор шаал өөр тийм ээ апплод хийдэг юм айгүй гоё болгоод тэрийг үн супер шийдэж чадаад тэрийг бас яг апплод js гэдэг юм болгоод npm дээр тавьчихдаг юм. Гэх маягаар энэ npm js төр чинь олон сая програмчдод олон сая тийм пакэжуудыг тавьчихсан байж байгаа. Тэгээд яг програмчдод код бичгдээд тэр олон гоёгаа хийгдсэн юмудаас кодондоо угсраад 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 бичдэг байж байгаа. Өөрөлдөл одоо дугуйг дахин эргүүлэхгүйгээр нэг юм дахин дахин хийхгүйгээр ерөөсөө нэг юм нэг л хийгээл бүр мөсөн сайжруулж тавиал олоолаа нийлж тэр бүр мөсөн сайжруулж тулгаж өгөөл тэрийг бүгдээр ашигладаг болно гэдэг чинь орчин үеийн баримтлалын гол бас Ruby-гээс гарч ирсэн бас гайхалтай санаа байна л та. Тэгээд одоо JavaScript бол ийм гоё дундаа хөгжүүлдэг дэлхийн нийтийн санта энэ сангаас төгөл 2018 оны байдлаар өдөрт 1.3 тэрбум пакэж татчихна гэдэг багхгүй. Нэг өдөрт 1.3 тэрбум пакэж шүү дээ. Тодорхой үйлдэл хийдэг тодорхой бүлэг кодыг татчих юм гэсэн үг байхгүй. Нэг пакэж нь тийм ихээр одоо хүмүүс энэ кодыг татаж авч програм биччихэнтэй. Тэгэхээр үнэхээр аимшигтай активны ажиллаж байгаа гэсэн үг нь бол. За орчин үеийн веб ап жишээгээр хэлэх юм бол ойролцоогоор 1000 орчим npm дундаж веб ап 1000 орчим npm модуль ашигладаг байна. За тэгэхээр нийт тэр вебийн ажиллаж байгаа апын кодын 97% нь энэ 1000 орчим модуль бүрдүүлдэг бөгөөд үтсэн 3 орчимхан хувь нь манай апын бизнес логик, манай апыг хийсэн параметруудын одоо JavaScript код байх нь шүү дээ. Тэр нь ч одоо юу гэсэн үг вэ? 97%-га бэлэн газраас авч ийна гэдэг чинь ажлаа 97%-аар хурдан хийж ийна гэсэн үг шүү дээ. Өөрөлдөл ийм учраас асар хурдтайгаар аппликейшнуд хийгдэж асар хурдтайгаар тэр NPM бол томордог, томорсон байх наа. За энэ мэдээлэл бол дараах их сурвалжаас харж болно. За ягаад 18 оны сурвалж тавьсан гэхээр одоо 19 он чинь дуусаагүй байгаа болохоор энэ бол NPM-с өөрөөс нь гаргасан сурвалж. 19 он одоо дуусахаар 20 онд бол 19 оны бол статистикийг гаргаж тавих бах. Тэр үдээр нь энэ хичээл дээр би апдейт хийж тавина. За GitHub гэж бас сайт байна тийм ээ. Програмчдад бол бүгд нэг ч байгаа. Одоо энэ сайтн дээр кодоо яг өөрийнхөө ажиллаж байгаа прожектоо тавьжгаад олон програмчдад нийлээд зэрэг хөгжүүлдэг байж байгаа. Тэгэхээр GitHub дээр бас 18,000 гаргасан судалгаа байна. Тэгэхээр энэ дээр бол яг JavaScript прожектуудад хамгийн их кодыг одоо програмчдад бол идэвхтэйгээр бичиж оруулж байна. За pull request гэж одоо Git дээр бид нэр ярьдаг тийм ээ. Тэгэхээр ийм юм хийж байна гэж байна. Тэгэхээр энэ бусад хэлтэй харьцуулахад харуулсан байна л да. За Python бол одоо 2 төвчин тийм ээ. 1 сая одоо тэгэж одоо pull request хийсэн бол JavaScript бол 2.3 сая pull request буюу кодыг нэгтгэж оруулж гисэн байна төсөлөд рүү. За 3-т нь бол Java орсон байна 986,000, Ruby 4-т нь PHP 5-т нь явж байна тийм ээ. Тэгэхээр дөнгөж сайхан PHP бол хамгийн дээгүүр явж байгаа тэгэл үе сайхан байсан. Гэтэл энэ бусад энэ шинэ технологид бол үнэхээр гайхалтай огцон дээр гарч ирж байна л та. За Python нь л төрөнд ярьсан тийм ээ. Энэ бол хиймэл оюуныг одоо хөгжүүлдэг үндсэн хэл болж өрсөж учраас л үнэхээр ингэж бол аюулгүй ихээр одоо хүмүүс бичдэг ашигладаг болчиход байгаа. Гэтэ Python бол их дээр үд гарсан хэлтэй болно. Тэгээд веб програмчлал дээр бас PHP шиг хэрэглэгддэг. Мөн script маш гоё script болохоор тэр бас тийм ээ янз янзын тохиргоо мохиргоо администрац юмд ч гэсэн хэрэглэгддэг байсан. За ингэ JavaScript ер нь хэр алдартай гэдэг бас нэг зургнаас харьяа. Тэгэхээр би түрүүнд ярьсан тийм ээ npm одоо npm гэдэг бол ер нь тийм ээ node.js-аас гаргасан одоо
зүйл байгаа хгүй. Гэтэл энэ сүүлд Node.js их биш болж хөрсөн. Ерөөсөө JavaScript-ийн олон нийтийн тийм library сан болж хөрсөн байж байгаа. Тэгтэл JavaScript-ийн сан тийм байт юм бол өөр хэлнүүдэд бас тийм дэлхийн нийтэд дундаа ашигладаг сан байгаа хгүй. За жишээ нь би тэр бол санаг бол Ruby гаргаж чаасан гэж ярьсан тийм. Тэгэхээр Ruby-ийн хол Ruby Gems чинь тийм ээ. За PHP бол тийм ээ. Алдартай бид нар хамгийн сүүлд хамгийн алдартай болоод байгаа Laravel framework-ийг ашиглаж байгаа шүү дээ. Тэгэхээр Laravel application бичиж байхдаа бол packages цангаас яг л түрүү чинь бичсэн олон 10,000 package-удаас татал татал татал. За чинь web дээр PDF-ээр тайлан гаргайг л яг хуу энэ packages дээр PDF dev ч юм уу package татал нэг мөрөвчл тайлан гаргаад ирдэг гэсэн PDF-ээр. Гэх мэтэр яг хуу за өшөө тийм ээ Java-гийн maven одоо сан байна. За Java-гийнх төр бол магадгүй тийм ээ Android application-уудын сан бол асар их бас байдаг тийм ээ. За гэтэл энэ сангууд өнгөөр ялгсан байхад яг мөн л JavaScript-ийнх бол тийм ээ асар өндөр модулын тоогоор буюу тийм сангийн тоогоор одоо JavaScript-ийн модул бол 700 мянга одоо биш тэ 2019 оны байдлаар тийм ээ. Тэгтэл хоёр тоогоо хэл бол одоо ч одоо юу нэ тийм maven java гэх байхгүй java гэх чинь гурт нь одоо php-ийн package-с сан явж байгаа. Ингээ бусд нь алдаагаар гэж байна тийм ээ. Тэгтэл javascript бас ингээд харахад ч гэсэн бүр бусад бүх алдартай хэлүүдээс бүр одоо үнэхээр онцгой тасархаа төрүүлсэн байна гэдэг нь эндээс ингээ харагдаж байна. Тэгэхээр ийм учраас бид нэр javascript-ийг үнэхээр сурахгүй байх одоо сурахгүй л ах юм бол та үнэхээр шууд хоцрогдох гээд байгаа юм. А үнэхээр орчин та ямар ч газар тоочсон CV-н дээр хамгийн түрүүнд харах ганц зүйл бол энэ JavaScript болон JavaScript дээр үндэслэсэн фреймворкуудыг хэр хэрэглэдэг вэ гэдгийг чинь бол хамгийн түрүүнд харддаг болсон байж байгаа. Гэтэ та тэр олон гайхалтай супер 90 гаруй фреймворкуудаас ашиглахад яг цаана та үнэхээр учрыг нь олж алдаа малдаа гаргахад тийм ээ үнэхээр нарийн гой програм бичих шаардлага хин чадах вэ гэвэл яг цэвэр JavaScript хэлийг яг үндсийг нөөрэн бүрэн төгс эзэмсэн хүмүүс л чаддаг гэж байгаа. Тэгэхээр энийг яаж сурах вэ гэвэл яг энэ зорилгод чинь туслахын тулд одоо энэ хичээлийг ингээд гаргасан байж байгаа. Тэгэхээр хэдүүлээ ямар ч фреймворкгоор JavaScript фреймворкгоор цэвэр JavaScript-ийг тийм бүгдийг нь сайхан дэлгэж нууцыг нь олж суралцаж эзэмшицгээе. За ингээд анхаарал тавснаа баярлалаа. Дараагийн хичээл хүртэл түр байртай.